Бүгд Найрамдах Солонгос улсын Viable Global компани нь 2019 онд үүсгэн байгуулагдсан бөгөөд Солонгос улсдаа нэр хүндтэй компани юм а. Тус компани нь олон жилийн туршлагатай гоо сайхны үйлдвэртэй хамтран эсийн түвшинд хүртэл үйлчилгээ үзүүлдэг бүтээгдэхүүнээрээ танил болсон юм. Viable компани нь Монгол улсад албан ёсоор 2024 оны 1-р сарын 1-нд Viable Global нэрээр шинэ салбараа байгуулж, эсийн түвшинд арьсны нөхөн сэргээлт хийдэг Selvia брендийг албан ёсоор нэвтрүүлэн амжилттай үйл ажиллагаагаа явуулж байна. Бүгд Найрамдах Солонгос улсын алдарт Viable Global компани нь Монгол орны уур амьсгалд тохирсон мэсээр биш эсээр залуужуулах үйлчилгээг хэрэглэгчдэд санал болгож байна. Тухайлбал, Selvia брендийн бүтээгдэхүүн эхсээр бүтээгдсэн бөгөөд Монгол орны эрс тэс уур амьсгалд зохицсон арьсыг гүн түвшинд нөхөн төлжүүлэх үйлчилгээтэй гэдгээрээ онцлогтой. Тодорхойлбол, энэ нь мэсээр биш эсээр гэсэн уриаг бодитоор хэрэгжүүлж Монгол улсын гоо сайхны зах зээлд богино хугацаанд хүчтэй байр сууриа эзэлжээ. 저희 비아블 글로벌 За, манай Viable компани бол Солонгос Viable гэдэг компаниас эхлээд одоо Монголд Viable Global гэдэг компани орж ирсэн. Үндсэн компани бол 2019 онд эхэлж Монголд Viable Global маань ноднингоос эхэлсэн. 2024 оны 1 сарын 1-ээс бид нар Монголд албан ёсоор яг эхэлсэн. А тэгэнгүүтээ одоо жил жоохон гаруй болсон байхад 6 сарын 1-нд Казахстан, Узбекистан хоёр улсад маань яг албан ёсоор нээлтээ хийж байгаа. Манай Viable Global-ийн одоо бүтээгдэхүүн маань ер нь үүдэл эсээр үүссэн байгаа болохоор яг хуурай орчинд байдаг Монгол улсад маань хамгийн тохиромжтой бүтээгдэхүүн байх аа гэж бодож байна. А ноднин бид нар яг амжилтын баяр гэдэг 6 сарын 8-нд хийж байсан. Тэгэнгүүтээ жилийн дараа бид нар одоо хийж байгаа. Энэ удаад юу хийж байгаа юм бэ гэхээр жилийн хугацаанд амжилтанд хүрсэн, тэгэнгүүтээ энэ бизнесээр орлого олсон хүмүүсэд баярын мэнд хүргэх гэж баярын одоо тийм амжилтын 축하하기 위해서 만들어진 Мөн түнчлэн тус компаниас гаргадаг Selvia брендийн бүтээгдэхүүн хүний хамгийн залуу эс буюу хэвлийд байгаа ургийн уснаас гаргаж авсан үүдэл эсийн найрлагатай гоо сайхны бүтээгдэхүүн буюу эрүүл мэндийн бүтээгдэхүүн юм а. Бүгд Найрамдах Солонгос улсын Viable Global компанийн Selvia брендийн бүтээгдэхүүнүүд нь Монгол улсад нэвтрээд өдгөө нэг жилийг ардаа үджээ. Тэгвэл Viable Global компани нь хэрэглэгч гишүүддээ зориулан амжилтын баяр арга хэмжээг зохион байгуулсан юм. Энэхүү арга хэмжээ нь хэрэглэгчдийн итгэл сэтгэл ханамжийг илтгэсэн үйл явдал боллоо. За, манай Viable Global Shinva Group-ийн маань Selvia бүтээгдэхүүн нь болохоор хүний хамгийн залуу эс буюу хэвлийд байгаа 3 сартаа ургийн уснаас гаргаж авсан хүний сэлбэг гэж хэлэгддэг үүдэл эсийн найрлагатай гоо сайхны бүтээгдэхүүн болон эрүүл мэндийн бүтээгдэхүүн байдаг байгаа. За, өнөөдрийн үйл ажиллагаанд гэх юм бол амжилтын баяр буюу Монголдоо Selvia бүтээгдэхүүн орж ирсний нэг дэх жилийн арга хэмжээ болж байгаа. Тэгээд энэ өдөр нь болохоор одоо бүтэн жил одоо ажиллаад над шиг үр дүнгээ үзсэн, үр дүнгийнхаа үсрэд ямар шатандаа явж байгаагаа бусдаа харуулах, бусдаа таниулах зорилготой юм үйл ажиллагаа болж байгаа. Ерөнхийдөө бол stem cell маань өөрөө шинжлэх ухаанаар нотлогдсон. За, судалгаа шинжилгээ хийгдсэн, хүний арьсанд болон одоо хэрэглэхэд гаж нөлөө байхгүй, одоо маш олон төрлийн өвчнийг хүртэл одоо ингэж эдгээж байдаг шинэ зууны дэвшлэг технологи байгаа тий. Тэгэхээр энийг бол яг арьсандаа хэрэглээд үр дүнгээ үзээд ингээд явна гэдэг бол яг маш сэтгэл ханамжтай байдаг. Дээрэс нь үр дүнгийн хувьд бол ямар ч эргэлзээгүй хэрэглэдэг. Тэгээд аюулгүй бүтээгдэхүүн гэдгээр бол маш гоё сонголт болж байгаа. Мөн түнчлэн тус компани хамгийн орчин үеийн дэвшилтэт технологи бүхий мэсгүүгээр арьсыг эсийн түвшинд залуужуулах үүдэл эсийн найрлагатай 100% органик солонгосын гоо сайхан эрүүл мэнд үс арчилгааны бүтээгдэхүүнийг үйлдвэрлэглээ. Тэгвэл тус компани 2025 оны 6 дугаар сарын 1-нд Казахстан болон Узбекистан улсад албан ёсны салбараа нээх бэлтгэл ажилдаа орсон талаар энэ үеэр мэдээлж байлаа. Ингэснээр Viable Global нь Төв Ази төдийгүй дэлхийн зах зээлд гарах томоохон алхмаа хийж байгаа хэрэг юм а.